Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Хадгалан зэлийн хоршооны нэгтлэн бодох бүртгэлийн 9. Хадгалан зэлийн хоршооны үйл ажиллагаа эрхлэхэд тавигдах нөхцөл шаардлагын 2.1.7. Хадгалан зэлийн хоршооны үйл ажиллагааны зохистой харьцааны шалгуур үзүүлэлтийн 6.2 тус заасны дагуу хадгалан зэлийн хоршоод улирал бүрийн дараа сарын 10-ны өдрийн дотор улирлын санхүүгийн тайланг хороонд ирүүлдэг. Санхүүгийн зохицол гараанаас хадгалан зэлийн хоршоодод зориулан улирлын санхүүгийн тайлан илгээхтэй холбоотой түгээмэл гардаг алдаанууд болон мастер файлыг илгээх зааварчилгааг цувралаар бэлтгэн үргэлж байна. Энэ удаа та бүхэнд мастер файлын 40 хадгалан зүй эзэмшигчийн талаарх мэдээллийг хэрхэн шивж илгээх талаар зааварчилгааг өгөх юм. Энэхүү судалгаагаар салбарын 40 хадгалан зүй эзэмшигчийн мэдээлэл, хадгаламжийн дүн, хадгаламжийн төрөл, хүү, хугацаа, холбогдох бусад үзүүлэлтүүдийг гаргаж, зохистой харьцааны шалгуур үзүүлэлтийг хангаж байгаа эсхийг тодорхойлоход ач холбогдол бүхий судалгааны тал юм. За тэгэхээр тус 45 хадгаламж эзэмшигчийн тайлангийн үүснэгт маань мастер файлын Big 7 шийтэнд байрлаж байгаа. За судалгаа маань бол 45 хадгаламж эзэмшигчийн ерөнхий мэдээлэл, хадгаламжийн үлдэгдэл, хадгаламжийн төрөл, хадгаламжийн хугацаа сараар, хадгаламжийн сарын хүү, хадгаламж байршуулж эхэлсэн огноо болон төлөгдөх хугацаа болон нийт хадгаламжийн дүн эзлэх хувь гэсэн ийм бүрэлдэхүүнтэй байгаа. За судалгааг шивэхдээ юуг анхаарах вэ? Тухайн хадгаламж зэлийн хоршоо 40-с олон тооны хадгаламж эзэмшигчтэй тохиолдолд хамгийн их хадгаламж эзэмшигч 40 гишүүний мэдээллийг шивнэ. Өөрөөр хэлбэл тухайн хадгаламж зэлийн хоршоо маань 60 хадгаламж эзэмшигчтэй тохиолдолд хамгийн их хадгаламжийн үлдэгдэл бүхий 40 гишүүний мэдээллийг шивнэ гэсэн үг. За хадгаламж эзэмшигч 40 гишүүний маань одоо хадгаламжийн үлдэгдлийн нийлбэр дүн бод хадгаламж зэлийн хоршооны хураангуй тайлан тэнцлийн нийт хадгаламжийн дүнгээс бага байна. Учир нь бол эдгээр энэ хоршоо маань 60 хадгаламж эзэмшигчтэй гэсэн үг. За харин 40 болон түүнээс бага хадгаламж эзэмшигчтэй тохиолдолд бүх хадгаламж эзэмшигчдийн мэдээллийг шивэх бөгөөд бүх хадгаламжийн үлдэгдлийн нийлбэр дүн хадгаламж зэлийн хоршооны хураангуй тайлан тэнцлийн нийт хадгаламжийн дүнтэй тэнцүү байна гэсэн үг. Өөрөөр хэлбэл энэ хадгаламж зэлийн хоршоо маань хэрвээ 26 хадгаламж эзэмшигчтэй тохиолдолд тус 26 гишүүний хадгаламж эзэмшигчийн бүх мэдээллийг шивэх бөгөөд тус хадгаламж зэлийн 26 хадгаламж эзэмшигчдийн маань нийт эзэмшиж буй хадгаламжийн дүн хадгаламж зэлийн хоршооны хураангуй тайлан тэнцлийн нийт хадгаламжийн дүнтэй тэнцүү байна гэсэн үг юм аа. За тайлан цөрөөгдөхтэй дүн шивэхгүй copy paste хийхдээ values буюу томьёо форматаар оруулах бөгөөд та утгын наривчлал зуутын орноор шивэгдэнэ. За хэрхэн одоо copy paste хийхдээ values буюу томьёо форматаар оруулахыг харуулъя. За ингээд тухайн copy хийх утга дээр очиод маус хоёроо дараад copy хийнэ. Ингээд тухайн paste хийх газар дээр очиод маус хоёроо дараад paste special-ыг сонгон values утгыг сонгон оруулна. Эсвэл маус хоёроо дараад 1 2 3 буюу values гэсэн утгыг сонгоно. Ингэснээр та томьёо форматаар хуулан оруулж байгаа гэсэн үг юм аа. За энэ судалгааг шивэхэд түгээмэл гардаг алдаа гэвэл хадгаламж зэлийн хоршоо 40-с цөөн хадгаламж эзэмшигчтэй хэдиж бүх хадгаламж эзэмшигчдийн мэдээллийг бос цөөн тооны хадгаламж эзэмшигчдийн мэдээллийг шивж өрүүлдэг. Бүх хадгаламж эзэмшигчдийн хадгаламжийн эцсийн үлдэгдлийн нийлбэр дүн хадгаламж зэлийн хоршооны хураангуй тайлан тэнцлийн нийт хадгаламжийн дүнгээс их эсвэл бага байх. 40-с олон тооны хадгаламж эзэмшигчтэй боловч тайлан чивсэн 40 хадгаламж эзэмшигчдийн хадгаламжийн эцсийн үлдэгдэл хураангуй тайлан тэнцлийн нийт хадгаламжийн дүнгээс их эсвэл тэнцүү байх. Хуулийн этгээдийн эзэмшиж буй хадгаламжийн мэдээллийг шивэхгүй байх зэрэг алдаанууд гардаг байгаа. Тиймээс та бүхэн хадгаламж эзэмшигчийн одоо энэхүү тайлангийн үснэгтийг бүрэн зөв ирүүлэх шаардлагатай байгаа. За би та бүхэнд одоо урдаас бэлдсэн одоо хадгаламж эзэмшигчийн 45 хадгаламж эзэмшигчийн тайлан дээр одоо харуулъя. За хадгаламж эзэмшигчийн мэдээлэл хэсэгт бол хадгаламж эзэмшигчийн нэр, регистрийн дугаарыг шивж оруулна. За энэ судалгааг шивэхэд түгээмэл гардаг алдаа гэвэл хадгаламж эзэмшигчдийн регистрийн дугаарыг шивэхгүйгээр одоо нэрийг нь шивсэн мөртлөө регистрийн дугаарыг шивэхгүйгээр илгээх юм алдаа гардаг. Тийм учраас та бүхэн мэдээллийг үнэн зөв бүрэн шивж ирүүлэх шаардлагатай. За иргэн туяа гэдэг иргэн болвол тухайн тус хадгаламж зэлийн хоршоонд хадгаламж эзэмшиж байна гэж үзье. Регистрийн дугаарыг нь бол ийм байдлаар шивж оруулсан байна. За тэгэхээр тухайн гишүүн маань бол 88,508,473 төгрөг 28 төгрөгийн хадгаламжийн одоо яг тайлан хугацааны байдлаар одоо ийм хадгаламжийг одоо эзэмшиж байна. За үүний дараа бол хадгаламжийн төрлийг сонгоно. Хадгаламжийн төрөл маань бол хугацаагүй гэсэн сонголттой утгууд байгаа. Тийм учраас та бүхэн тухайн нүдний баруун болон дох гурвалжин дарснаар хугацаагүй гэдэг сонголт гарч ирнэ. Энэ дээр бол хугацаатай юм уу, хугацаагүй гэдэг сонгоно гэсэн үг. За үүний дараа хадгаламжийн хугацааг одоо сонгоно.
За энэ хадгаламжийн хугацааг сонгохдоо бол хадгаламж эзэмшигчдийн анх хадгаламж байршуулалтад байгуулсан гэрийн загцсан хадгаламжийн хугацааг сараар илэрхийлэн бичих байгаа. За энэ тэгэхээр тухайн иргэн маань бол 12 сарын хугацаатай буюу 1 жилийн хугацаатай одоо зээлийг хадгаламжийг бол байршуулсан байна. За тэгэхээр энэ хадгаламжийн хугацааг одоо бүглөختөө хадгаламж зээлийн оршууд маань хоногоор илэрхийлэх алдаа гараад идэг. За өөрөөр хэлбэл 12 сар маань бол 1 жил гэсэн үг. Гэтэл хадгаламж зээлийн оршууд маань 1 жил эсвэл 365 хоног гэж шийдэх юм алдаа гаргаад идэг. Тийм учраас та бүхэн энэ дээр анхаарах шаардлагатай. Энэ зөвхөн одоо сараар илэрхийлэн шийдэх байгаа. За үүний дараа хадгаламжийн сарын хүү. Хүүгийн мэдээллийг бол яг шийхэхэд бол анхааруулга буюу энэ дөрвөлжин гарч ирж байгаа. Тэгэхээр хүү сарын 1.5% бол мэдээллийн 0.15 бус одоо 0.15 бус 1.5 гэж шууд хэлэгдэх байдлаар шийдэх шаардлагатай байгаа. Тиймээс та бүхэн энийг одоо анхаарах шаардлагатай. За энэ дээр бол тухайн хадгаламж эзэмшигчдийн анх хадгаламж байршуулалтад байгуулагдсан гэрээнд заагдсан сарын хүүгийн хэмжээг шийвнэ. За хүүгийн хэмжээ бол одоо тухайн энэ хадгаламж эзэмшигчдийн хувьд бол 2% байсан байна. За мөн одоо хадгаламжийн мэдээллийг бол жилээр бус сараар илэрхийлэхийг анхаарах шаардлагатай. Энэ дээр бол хадгаламжийн сарын хүүг маш тодорхой бичсэн байгаа учраас та бүхэн яг сарын хүүг шийдэх шаардлагатай шүү. За үүний дараа бол хадгаламж байршуулж эхэлсэн огноо хэсэгт тухайн хадгаламж эзэмшигчтэй байгуулсан хадгаламжийн гэрээнд заагдсан хадгаламж байршуулж эхэлсэн огноо болон төлөгдөх огноог бол форматын дагуу шивж оруулна. За энэ хэсгийг шивэх үед бол хадгаламж байршуулсан болон төлөгдөх огноог шивэхгүй илгээх юм алдаа бас хадгаламж зээлийн оршууд мань гаргадаг. Мөн огноог форматын дагуу шивэхгүй байх юм алдаа гаргадаг учраас та бүхэн энэ зөв одоо шивэхдээ анхаарах шаардлагатай. За үүний дараа бол нийт хадгаламжийн дүнд эзлэх хувь бол өөрөө томьёотой учраас бодогдон гарч ирнэ. Ингээд тухайн хадгаламж эзэмшигчдийн тайлан төвлөрлийн байдлаар хадгаламжийн үлдэгдлийг хадгаламж зээлийн оршооны хураангуй тайлан тэнцлийн нийт хадгаламжийн дүнд харьцуулан тооцоологддог байгаа. За энэ удаа та бүхэнд мастер файлын 45 хадгаламж эзэмшигчдийн тайлан хэрхэн шийдвэрлэх тухай ойлголттой болоо. Анхаарал хандуулсанд баярлалаа. Танд амжилт хүсье.